одоо бид нар энэ зөвшөөрлөх зэрэг ард түмний одоо ард түмэн бид шүү дээ. Төр бид нар ч юу зөвшөөрөд байгаа юм бэ гэдэг ойлголт байгаа үст дээ. Бидний юу юг хийж болно гэд юу юг болохгүй гэд ингээд зөвшөөрч байгаа юм бэ гэдэг ойлголт байгаа. Тэгэхээр одоо энэ хуулийн яг үндсэн үзэл санаа цаад агуулга нь одоо тэр үндсэн үйлдэлтэйгээ таардаг юм уу таардаг юм уу? Тэр суур захиргааныхаа ерөнхий үйлдэлтэй таардаг юм уу таардаг юм уу? Ер нь одоо энэ ард хүн бидний чинь амьдрал энэ хүний амьдрал харьцаа гэдэг чинь одоо маш өргөн цар хүрээтэй тийм ээ. Энэ харьцааг зохицуулахын тулд жишээлбэл энийг хийж болно гэж энэ заагаад байгаа юм уу? Энэ хуйлж чинь болно гэсэн юм бид нар хийгээд байгаа юм уу? А эсвэл энэ шинжил найруулад үзэл санаа энэ үндсэн шинжил хийгээд байгаа бол энэ үзэл санаа тэр агуулгад нь үндсэн агуулгад нь өөрчлөлт орж байгаа юм уу? Тэр яаж орж байгаа юм бэ гэхдээ зэрэг би хэрвээ ийм өөрчлөлт орчих вэл энэ хүний амьдрал бол болохгүй хориглох харилцаа бол бага байх гэж үүж байгаа хориглох болох зөвшөөрж байгаа харьцаанаас. Тэгэхэр зэрэг энэ боломжтой арай бага энэ харьцааг одоо хоёр уух юм бол болохгүй энэ ийм харилцаа ийм юм хийж болохгүй шүү гэд зааж тоочих зүйл маань болно гэснээс бол хамаагүй бага байх гэж бодож байгаа. Тэгтэр энэ дээр ямар нэг судалгаа мэдлэг байдаг юм уу? Хэрвээ бага байдаг юм бол энэ энийг хийж болохгүй гэд заагаад зөвшөөрөөд тэрний одоо бусдын зөвшөөрч нь ол гэсэн үг шүү дээ. Зөвшөөрлийн үйл нь эн дээр заа энэ хоригсноос бусдаар үйл хийж болно гэсэн агуулга байгаа хэрэг гэж ойлгож байна. Яг ийм агуулгаар энэ шинжлэгч найрагдчих орж ирж байгаа юу л гэдэг ганц асуулт байна. Энэ зөвшөөрлийн өгж байгаа гэдэг чинь тодорхой хэмжээний хязгаарлалттай холбоотой салбарууд төр зөвшөөрөл олгож байгаа гэсэн үг. Хоригдсан байсан салбарууд төр. А тэрнэш бусдын нь бол яг стандарт хууль тогтоомжийн нийцүүлэл зөвшөөрөлд одоо чөлөөд хэрэгжилж болно л гэсэн үг. Ингээл саагалж ойлгож байна гэсэн үг. Төрчлийн тухай хуулиар чиний эрх миний эрхээр хязгаарлагдана гэдэг байна шүү дээ. Зөвшөөрлийн хуулиараа бол би юу ч хийж болохоор тэгэхээр бас л одоо асуу би түрүүн дээр хяналт шалгалтын үедээ яаж зөрчилдөгөө гэдэг чинь тэр байхгүй юу? Наа чи ер нь бас нэг тийм ялгаа залгааг яргаж ихэхгүй бол яг одоо ажлын хэсгийн даргаын хариулж байгаагаар яах юм бол бүгд зөрчлийн тухай хуулиар торгуулна гэсэн үг. Тэгээд дараа жил ахиад зөрчлийн хуулиараа өршөөлийн үйл батлана л гэсэн үг. Ялгаа шалгааг нь яг гарах хэрэгтэй болж байгаа байхгүй. За гишүүнээ таны асуулт нь хэрвэл ийм байгаа. Мэдээж хоригдсан үйл ажиллагаа байна. Цөөхөн байна Монгол Улсад. Яг одоо тодорхой хэмжээний харт тамхи тариалах чиг гэдэг юм цөөн тооны аюултай хөгжлийг тээвэрлэх импортлох чиг гэдэг юм ийм зүйлүүд бол байгаа. Дээрээс нь зарим зөвшөөрөх энэ нээлттэй үйл ажиллагаануудыг нэмэлт шаардлуудыг тавьж өгөхөөсөө аргагүй. Энэ байгалийн баялаг гэдэг зүйл чинь хязгаартай. Хин дуртай нь одоо алт ухаад чиг гэдэг юм уулуурхаа эрхлээд ээж болохгүй. Хин дуртай нь банк байгуулад ээж болохгүй. За хин дуртай нь хууль чийгээд өмгөөлөх чийгээд ээж болохгүй. Цаана хүний эрх зөрчигдөн. Хин дуртай нь эмч хийгээд ээж болохгүй. Сургуулаад өгсөн тэр резидент эмчээрээ ажилласан ч гэдэм үү. Ийм хүмүүс эмч хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ цаана өөрөө эргээ бусад этгээдийн эрх ашиг, бусад одоо юу гэдэг өрсөлдөөн гэдэм үү. Тэр байгалийн баялагын хязгаартай зөвлүүдийг яаж зохистой ашиглах уу? Яаж зохистой эдийн засгийн эргэлтэнд орж энэ дээрээсээ татвараа авч нийтэд одоо хүртээмжтэй өрөх үү гэдэг л үндсэн үйл үзэл санаа байна. Тэгэхээр одоо зөвхөн хоригсныгаа заагаа бусдад нь чөлөөтэй гэж одоо үлдээгээч гэх юм бол бас их боломжгүй байгаа. Нэг хариуллаа ахаад нөгөөдхөө үгүйсгэхэд байх юм аа. Би бүгдийн сул тавиад ингээд задгайлаад өгөж яриагүй шүү дээ. Одоо тэгээд та нар мэдээж одоо байгалийн баялаг яриад байх юм. Хүний эрх хамгаалж байгаа, хүний харилж байгаа, иргэний хамгаалах, иргэнийхээ аюулгүй байдлыг анхаарах чиглэл рүү л мэдээ та нар одоо ингээд хэлэх байлгүй. Яагаад байгалийн баялаг гэдэг нь олон дахин давтаад байгаа юм бэ? Байгалийн баялагын төлөө нэг хууль зүйн юм та нарыг нэг санаа зовоод ямар баялаг байгаагаа ч мэдэхгүй гэж санаа зовох хэрэг байна уу? Нэгт хоёрт хүн өсчний газар маникюр, педикюр гэдэг нэг хумс хуруугаар янзлуулдаг газар тэгвэл хүмүүс очиж юмөө янзлуулахад одоо үйлчлэгээ авахд тэргээр дамжаад халдвар төвчөө орвол тэр хүний үед одоо тэр янз бүрийн амь насанда алтай вирус халдвар авъя. Тэгвэл энэс хамгаалж байгаа юу? Та нар ингээл цааш нь ингээл ахиулж явсаар бол тэгэл энэ бүх зөвшөөрлөж явсаар бол бидний бүгдийг хаагаад боож штэ гэж ярьж штэ. Тэгэ энийг яаж ялгаж салгаж үндсэн ингээд цааш нь ингээд туйлшруулаад ингээл зөвшөөрлөж гараад явсаар бол бидний зөвшөөрлөж болоод байна гэж ярьж байна. Энийг нэг хөдөлгөөн яаж хөрвүүлж болох вэ?
Тэ энэ бол Тэ ямар нэгэн үйл ажиллагаа болгочихвол угс татрын газар Тэ татрын газар бүрт хүлнэ гэсэн үг. А Цэрэнмүүн цаг гишүүний асуулт нь бүгэн хариулчихлаа гэнал та. Хууль тогтоомж, бусад хууль тогтоомж болон стандартад нийцүүлнэ гэж байгаа. Хориглох үйл ажиллагаа болохоор эрүүгийн хуулиудаар бүгдэр зохицуулагдсан байгаа. За зөрчлийн хуулиар 20-т үйлчлэн бас зохицуулагдсан байж байгаа. Өсний газар ч гэдэг нь тэр өдрөнд угас стандартад нийцүүлэл ажиллана гэсэн үг. Энэ хуулийг баталснаар бид нар энэ улсын хурлын тогтоол ямар тогтоол гаргаж байгаа вэ гэхээр нэгдүгээр тэмдэгтийн хураамжийн тухай хуулийг шинжилэн найруулах шаардлагатай байгаа. Стандарт буюу хэмжилтэн хуулийг шинжилэн найруулах шаардлагатай байгаа. Тэгжээч бид нар энэ нөгөө юм а хуучинч манай стандарттай хуульчин нөгөө амьдрал нийцэгүүгээсээ болоод ихэнх юм зөвшөөрлөөр авчид хийцэн баггүй. Өнөөдөр зөвшөөрөл нь бол зайшгүй шаардлагатай зөвшөөрөл үлдээгээд атар бусад юм стандартыг нь ард иргэд тодорхой иргэд нь яг тэр үйл ажиллагаа явуулах чинь стандарттай нийцүүлэл үйл ажиллагаа явуулдаг байх хэрэгтэй. Эрүүл ахуйн стандарт. Гайг дараа тэр нөгөө банк гэдгийг бас энэ би бас нэг зүгээр нэмээд хариулчихсан. Энэ ажлаас гаргасан юм уу, хуйланд байсан юм уу? Тэр нэг зөвшөөрөл өгсөн үйл ажиллагааг банк эрхлэх ёстой гэсэн нэг тийм нэг хаалт байгаа дээ шүү дээ. Зөвшөөрөл нөгөө 1 минут. Тий, нөгөө банк гэж яриад байгаа нь болохоор ер нь бол нөгөө зөвшөөрлийг бол авчаад 2 жилийн дотор үйл ажиллагаа явуулааг бол эхний ээлжинд төтөлжүүлэх арга хэмжээ авчаа. Тэгээ энэ болохоор голцоо ямар асуудал төр гардаг гэхээр одоо барилгын компани ч гэдэм юм уу замын одоо урсгалтын компани ч гэдэм энэ компаниуд нөгөө тендер авч чадаагүй бол ингээд юм ажил нь хойшлоод байдаг. Тийм болохоор тэр юм зохицуулт орж байгаа гэсэн үг. Тэгэхээр нөгөө арга хэмжээ тийм гэсэн үг.